өдрийн мэндийг хүргэе. За, өнгийн гэрээс урсан зэргийн байдлыг төсөөлж санал зовлол дүүргийн Украин газар, дүүргийн зэргийн газартаа хамтраад өөрөөр үчирхэлгүй нэг сарын аяныг зохион байгуулж байгаа. За, энэ аяны зохион байгуулж байгаа. За, энэ аяныг 2020 11-р сарын 14-нээс 2020 12 сарын 14-ний хооронд зохион байгуулна. За, өнөөдрийн аянд оролцогчдыг танилцуулъя. За, Сүхбаатар дүүргийн иргэдийн нийслэл хуулийн дарга, гэмтрэх сурсан зэргийн байдлыг зохицуулах зөвлөлийн дарга, Ингол дарга оролцож байна. За, мөн Сүхбаатар дүүргийн прокурорын газрын ерөнхий прокурор, хууль заасны шалгар зөвлөх Амар Батар манай оролцож байна. За, Сүхбаатар дүүргийн цагдаагийн газрын дарга, цагдаагийн хуванда Чин Батар манай оролцож байна. За, мөн дүүргийн нэгэс холбооны засаг дарга, хөгөөд Хатарсан баг яхлагч. За, мөн нийгмийн ажилтнууд, өсөлт ардны хүмүүс өнөөдөр оролцож байна. За, өнөөдөр энэ арга хэмжээг тусай аяны хүрээнд зохион байгуулагдах ажлын талаар танилцуулгыг ахлах бодлоо мөнхтэйгээ танилцуулна. Өнөөдөр үйл ажиллагаанд уралцан ирсэн нэг дөрвөн болон удирдлагууд болон Орооны засаг дарга, бусад албан хүмүүс өнөөдрийн мэдээг хүргэе. За, төслийн хөгжлийн газар зас, за, дүүргийн гүнзгий сурсан зэргийн ажлыг зохицуулах салбар зөвлөл, за, дүүргийн цалингийн газартай хамтраад бүр хүч хилдэг нэг сарын аяныг бол 2022 оны 11 сарын 14 өдрөөс 12 сарын 14 өдөр хугацаанд бол нийт 20 хорооны хамтарсан байгууллагын зохион байгуулалт төлөвч. За, өнөөдөр нэгтгэл үйл ажиллагаа хийж байна. За, энэ ажиллагааны талаар мэдээллийг танилцуулъя. За, ер нь Сүхбаатар дүүргийн хэмжээнд авч байгаа гэр төрөг гэр бүлийн хүчирхэлтэй тэмцэх тухай хувь зөрчил. За, мөн гэр бүлийн хүчирхэлийн гэр төргийн зөрчлийн гаралтын байдлыг бол танилцуулъя. За, 2021 22 оны эхний 10 сарын байдлаараа судалсан байгаа. За, тэгэхээр 2021 онд бол гэмтрийн хувьд нийт 8 гэмтрийг бүртгэж байсан бол 2022 оны эхний 10 сарын байдлаараа 5 гэмтрийг бүртгэж, за, гэмтрийн гарт өмнөх оноос 37.5% дуурсан байгаа. За, гэр бүлийн хүчирхэлтэй тэмцэх тухай хувь зөрчил зөрчлийн хувьд бол 2021 онд 320 бүртгэж бүртгэсэн бол, за, 2022 оны эхний 10 сарын байдлаар 413 зөрчил бүртгэж өссөн юм үзүүлэлтэй байгаа. За, Сүхбаатар дүүргийн хэмжээнд бол гэр бүлийн хүчирхэлтэй тэмцэх тухай хувь зөрчлийн байдлыг бол 2022 оны эхний 10 сарын байдлаар нийт шүүхээр шийдэгдсэн 153 зөрчлийн хэргийн бол судалгаанд хамруулж үзчихсэн байдлаар бол бид судалсан байгаа. За, тэгэхээр үүнээс бол одоо гэр бүлийн хүчирхэлтэй тэмцэх тухай хувь буюу зөрчлийн тухай хувь заасан 5-4-1 буюу, за, бусдыг одоо гэр бүлийн хамгаалалт бүхнийг зодсон зөрчил бол 65% нийт зөрчлийн хэргийн бол 65% бол эцэлж байна. За, 5-4-4-2 буюу бус зэргийнхэн эсвэл тодорхой өнөөлөх хийхгүй байхыг албадсан зөрчил бол нийт зөрчлийн 30% бол эцэлж байгаа. За, 5-4-4-3 буюу бусдаа хязгаарлахыг албадсан зөрчлийн хувьд бол 0.1%. За, хувьд болон дундын төрөнгөө эзэмш ашиглах зарчим зарцуулах хэрэгтэй хадсан зөрчил бол нийт зөрчлийн 3% бол эцэлж байна. За, гэр бүлийн хүчирхийлэл одоо нийт хэдэн одоо үйлчлэн хүний тоогоор нь авч үзсэн байгаа. За, цагдаагийн байгууллагын нэг цагдаагийн тусгүйгийн 1-2 дугаар хилцэл бол зөрчил, за, гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх тухай хувь зөрчлийг үүдэж, за, торгуулсан, за, шүүхээр баривчсан бол нийт 10,554 хүн бол энэ бүлийн зөрчил бол хамгацсан байна. 2022 оны 10 сарын байдлаар.
За өмнөх 2021 онд бол 8,922 төрчид бол үлдэж гисэн. Тэгэхээр энэ тохиолдолд энэ онд бол өссөн юм үүдтэй байгаа. За шүүхээр баримтлагдсан хүний тоо бол 35.9% өссөн байгаа. За 353 үлдэгдсэн өмнөх оноос бол 35.9% өссөн юм үүдтэй байна. Тэгэхээр бид хөдөлгөөн хүчрэхэд одоо өсөлттэй ийм тоо үүдтэй бол гарч байгаа. За гэр бүлийн хүчирхийллийн зөрчлийн гаралтын тоо бол хороод удаад бол авч үзсэн байгаа. За тэгэхээр 2021 оны эхний 10 сар 2022 оны эхний 10 сарын байдлаар бол зөрчлийн тоо гэдэг бол хороод удаад судалсан. За үүнээс бол 1-р хороонд 14 зөрчил үүдэгдэж өмнөх оноос 100% өссөн үзүүлэлттэй байгаа. За 2-р хороо 9 ерөнхийдөө бол зөрчлийн тоо мэдээ нийт зөрчлийнхэн тоо мэдээс өссөн үзүүлэлтэй бохоор хороодуудад бол өссөн юм дэлдэ байгаа. За хамгийн их зөрчил үүдэж байгаа хороо бол 11-р хороо, 21-р хороо, 9-р хороо, 6-р хороо, 14-р хороо, 15-р хороо, 16-р хороо, 18-р хороо, 19-20 гэх. Ерөнхийдөө гинт зөрчлийн гаралтын байдал бол харьцангуй өссөн хороодуудад бол жигд юм өссөн үзүүл судалгаа ороо тогтооцож байна. За зөрчлийн гаралтын бол хувь хэмжээгээр авч ирсэн. За энэ бол одоо 11-р хороо төрөний явсан одоо хувь хэмжээгээр өссөн үзүүлж байна. За хорчтой байдлыг бас судалгаа ороод авч ирсэн байгаа. За зөрчлийн гэр бүлийн хүчирхэлтэй тэмдэгт тухай хууль тогтоомж зөрчлийн зөрчлийн улмаас нийт 17 хүүхэд зөрчлийн хохирч болсон байна. За үүнээс бол 0-7 насны 3 хүүхэд, 8-16 насны 14 хүүхэд бол зөрчлийн хохирч болсон байна. За 140 эмэгтэй хүн тухайн зөрчлийн хохирч болсон ийм тоо үзүүлэлтээр судлагдсан. За 6 эрэгтэй хүн зөрчлийн хохирч болсон гэсэн ийм үзүүлэлтийг судалсан. За нийт зөрчлийн хохирч болсон этгээдүүдийг бол зөрчлийн хохирч болсон хүнийг бол насны байдлаар бас судалсан. За үүнээс 17-аас 25 нас хүртэлх бол 12 хүн байгаа. 26-аас дээш нас нь нийт 136 эмэгтэй болон эрэгтэй хүн зөрчлийн хохирч болсон байна. За тухайн зөрчил одоо хаана үүдэгддэг талаар бол бид бас өмнө судалсан байгаа. За нийт бол 125 гэр бүлийн хүчирхэлийн улмаас бол зөрчлийн 9 эргийн 5.8% нь бол годамж салбарт бол зөрчил үүдэгддэг. За 125 эргийн буюу 81.6% нь бол гэр орон сууцнд бол үүдэгддэг. За 1 эргийн буюу 0.6% нь бол аж ахуйн нэгж байгууллагад үүдэгдсэн гэсэн юм тодорхой бол тогтоогдсон байгаа. За хүүхэд хохирсан 17 эргээс бол сургуульд хамрагдсан болон тухайн сургуульд бол хамрагдаагүй хамрагдаагүй байгаа байдлаар нь судалсан. За үүнээс бол сургуульд хамрагдсан нийт 4 хүүхэд байна. Үүнээс 23.5% буюу 4 хүүхэд нь сургуульд хамрагдсан байгаа. За 13 буюу 76.4% нь сургуульд хамрагдаагүй гэсэн юм судалгаа тогтоогдсон байна. Тэгэхээр энэ бол үнэхээр анхаарал татаж байгаа асуудал. Одоо тухайн хүүхдийн сургуульд одоо сургуулийн өмнөх болсон эзэмшүүдээс сургуульд хамрагдаагүй юм уу бас зөрчил бас илүү үүдэгдэж байгаа юм болдог бол судалгаагаар тогтоож байна. За зөрчил тохирсон хүүхдийн хувьд бол албагтчийн өөрийнх нь төрсөн хүүхдүү, дагуу хүүхдүү гэдэг энэ байдлаар нас нь судсан. За үүнээс бол нийт 4 хүүхэд бол тухайн холбогдчтой бол хамаагүй буюу төрсөн хүүхэд нь гэж бол судлагдсан. 5 хүүхэд бол 29.4% нь бол төрсөн хүүхэд нь байна. За 12 буюу 70.5% нь дагуу болон бусад хамт амьдардаг ийм хүүхдүүд бол зөрчлийн хохирогч болсон байна гэж тодорхойлсон. За нийт 140 эмэгтэй зөрчлийн хохирогч болсон гэж түрэн судалгаа хийсэн. За үүнээс бол 93 буюу 66.4% нь хөдөлмөр эрхэлдэг байна. За 47 буюу 33.5% нь тодорхой ажил эрхэлдэггүй болохын бол судалгаагаар тогтоож байна. За холбогдогчтой бол холбогдогчтой хамаардаггүй болсон цаг хугацаагаар нь болсон байгаа. Тиймээс 1-3 жил хугацаагаар амьдарч байгаа 16 хүн ба
орчихчин. За энэ бол үе төрсөнийхөө 10.4% бол эзэж байна. За 3-аас 10 жил хүртэл хугацаагаар амьдарч байгаа 44 буюу 28.7% бол эзэж байна. За 10-аас дээш жил хүртэл хугацаагаар амьдарч байгаа 95 буюу 62% нь бол эзэж байна. Тэгэхээр энэ 5 үеийнээс харахад бол үнхээр бол одоо албан ёсны гэр бүл болсон гэрлдээ батлуулсан гэсэн 72 хүн байгаа. Үүнээс одоо 10-аас дээш жил хүртэл хугацаагаар амьдарч байгаа хувийн нь бол илүү байна. За хохирогч гэр бүлийн хүчрэл дөрвөн давтамжаар нь бас болсон. За үүнээс 1-3 удаа ажлын хүрээнд бид гэр бүлийн хүчрэлтэй тэмцэх тухай хууль зүрч гэр төр зүрчлийн гарал дөрөв бүдээс шалтгаан өгсөн шийдвэрлэлтийг судалгаа бол нийт 5 байгууллагаас хийж байгаа. За үүнд бол бидрээс үрдэн сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөл байгаа. Прокурорын газар, цалингийн газар, за мөн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газар, хамтарсан багийн гишүүд гэсэн нэг 5 баг бүрдүүлээс бүрдэж энэ одоо судалгаагаа бүр идэв цаашаа бол бид үргэлжлүүлж авч явах ёстой. За энэ судалгааны үдирдэмжил бол тухайн байгууллагын хийх ёстой судлах ёстой аргачлалыг бол бас тодорхой бичсэн байгаа. Энэ одоо та бүхэн уриалгын дагуу хамт олон гардуулагдана. За прокурорын газраас бол энэ нийтийн арга хэмжээнд шүүхэр бол 413 гээд зөрчил бол шийдвэрлэгдсэн. Энэ 413 зөрчлийн одоо зөрчлийн хэргийг бол шүүхээс бид хүлээж авсан байгаа. А энэ аний нийтийн үйл ажиллагаанда бид өнөөдөр зөвхөн 153 хэрэг дээр бид ажилласан. Одоо цаашдаа энэ анийхаа бүрийн 413 хэрэг дээр нийт бид ажиллана. За энэ ажлынхаа бүрэнд мөн аянийхаа бүрээд хилцүүлэх зохио байгуулна. Бүх өвөл ажиллагааныхаа цөөр судалгаануудаа хийгээд за үүн дээр бас одоо бүх прокуратурын хороодуудтай ажиллах байгаа. Тэгээ хороодуудаас зохион байгуулсан ажил санал санаачлалыг бид аваад ингээд хилцүүлэх зохио байгуулна. Тэгээ бид нэр үр дүндээ тооцноо гэсэн ийм байдлаар бол энэ ажил маань явагдана. За энэ нэг сарын хугацаанд ямар төрлийн ажлууд зохион байгуулах вэ гэдэг бас мөн ийм төлөвлөгөө бүрийг бол за 3 өдөрөөс батлсан батлагдсан ийм төлөвлөгөөний дагуу бид энэ ажлыг зохион байгуулж ажиллана. За тус аяны бүрэнд бол цагдаагийн байгууллага болон прокурорын байгууллагаас бол хороо дуудлаа энэ өртөр хүчрхийлэлгүй аяны хугацаанд гэр бүлийн хүчрхийлэлтэй тэмцэх тухай хууль тогтоомжийг зөрчих зөрчлөөс үрдэн сэргийлэхгүй ямар ажил зохион байгуулах вэ гэдэгт та бүдэд бол чиглүүлж ажиллана. Хороод бүрт прокурорыг бол хуваалцсан байгаа. За зарим хороодод хуучин хуваалцсан прокурор байгаа. А зарим хороодод бол шинэ прокурор бол тэмдэгцсэн байгаа. Ийм прокурорыг ингээд 20 хороод хуваалцсан байгаа. Эдгээр прокурор за цагдаагийн байгууллагаас ажиллаж байгаа ажилчид хамтарсан багийн гишүүд ингээд нийтдээ хамтраад нэг баг бүрдүүл болоод энэ ажлыг бол үргэлжлүүлж зохион байгуулна гэсэн байдлаар бол үйл ажиллагаа төлөвлөж явж байна. За ингээд та бүхэнд баярлалаа. Энэ өргөн хүчрхийлэлгүй энэ аяны хүрээнд зохион байгуулж байгаа ажил бас нийт хороодын тусан багийн гишүүд цэсэн дараа та бүхэнд өдөртэй ажилтлахыг бас урьж байна. За мэдээлэл хийсэн бүхэн өргөнөөрөө баярлалаа. За одоо энэ үйл ажиллагааг нээж хэлнэг юм байна. Субатар дүүгийн иргэдийн төлөө хуулийн дараа бөгөөд гэрдгээс урсан сэргийлэх ажлыг зөвхөн салбар зөвлөлийн дараа юм бол тамиг өрж байна. За сайн байцгаана уу манайха. За манай субатар дүүгийн прокурорын газар субатар дүүгийн газар маш олон талт нийгмийн харилцаанаас шалтгаалдаг нийгмийн хөгжлийн төснөөс шалтгаалдаг эдийн засгийн төснөөс шалтгаалдаг ажлын байрнаас шалтгаалдаг их зовлонтой асуудал та босоо мэдэл байгаа асуудал аа зөв хөгжлийн болоход өсөн шалтгаалаа хэмжээ их байна уу бага байна уу гэдэг ийм асуудал яригддаг. Одоо улс орон болгон бол энэ дээр томоохон анхаарал тавьж байгаа. Зарим орон бол одоо миний санд байгаа Сингапур улс бол гэр бүл яам гэж ойж байгаа.
тэгээд зөвхөн торгох гэдэг юм уу, баримтлах гэдэг юм уу, энэ шийдэл талаас хэрэгсээ илүү соёон гэрэл ухааруулах, ойлгуулах, гэр бүлийн харилцааг илүү сайхан болгох, ажлын байлдаа болгох. За хүчирхэл гэж зөвхөн эмэгтэй хүн хүүхдийн тухай асуудал биш шүү дээ. Нөгөө талд нь бол энэ чинь эрчүүдийн асуудал гэдэг чинь том кейс мэтэл байна. Сайн бидтрийн юугаар харлаа тиймээ, тэр нөгөө хойлын зүсгэж байгаа Джонни Дэвидтэй холбоотой нэгэн том кейс ингээд гарлаа шүү дээ. Тэгээд тэр кейс чинь бас юуг харуулаад байгаа юм бэ? Магадгүй одоо би хаанд нүрээ зохио зодчихгүй маа гэх бол эрэгтэй хүн чинь санаа яг гомдол нүдэд авахгүй маа гэдэг энэ судалгаа харагдахгүй маа. Яг уу бас судалгаан дээр их миний олзуулагчтай зүйл гарахад бол хүчрэл дүрмтүүд одоо энэ зөрчил толгоцсон. Зураан эрэгтэй байна гэж тийм ээ. Тэгэхээр энэ их өргөн үрэгтэй хармаар юм байна. Энэ чинь гендер гэдэг асуудал, хүчрэл гэдэг асуудал өргөн үрэгтэй хармаар юм байна. Янз бүрийн байдлаар одоо юу гэдэг нь одоо эрэгтэй хүний бас одоо бүгдлэр доромжлох үед юм уу, хаарч явах үед юм уу, яхах үед юм уу тийм ээ. Маш олон зүйлүүд бас байж болох шүү дээ. Ийм өргөн үрэгтэй одоо ийм хүчрэл гэдэг зүйлүүд гарах хэрэгтэй байна гэж. За хамтарсан багийн тухайд бид нар яах ёстой вэ гэдэг юм асуудал. За энэ чинь мэдээж уулзаж байгаа хамтарсан баг гэдэг үг юм байна. Манай спотер дүүгийн зүгээс 2023 оны төсөв дээр бид тодорхой хэлтлийг 2023 оны төсөв дээр гинтлээс урсан сэргийлэх зардалаа бол тодорхой анжиг өсгөөд өсөж байгаа тэр зардлынхаа тодорхой дэлхийг хамтарсан баг бос хамруулж болгож бий өгсөн ийм шийдвэр бид гаргачих. Бодохгүй одоо бид 19-р сард хуралдаа батлана. За одоо нэг тодорхой 500-500 мөнгө төлөхгүй энэ хороод дээр гарч байгаа гинтлээс урсан сэргийлэх ялангуяа одоо гэр бүлийн хүч хэрэгтэй тэмцээ гэж хороодын хамтарсан багийг одоо шахнаа, эсхийн байцагчийг шахнаа, нийгмийн ажилтныг шахнаа, орон зохиолыг шахнаа гэдэг бол амьдрал дээр буухгүй юм л да. Тэгээд тийм учраас хамтарсан багийн удирдлагууд нь тодорхой санхүү хэрэгмэлээр өгөхтэй юм л. Тэгээд хамтарсан багийн удирдлагууд маань өөрсдөө сэтгэлзүйн үүсэлтэй юм уу? Тэгээд бүгдийн ашиг шалгахудаа тодорхой кейсүүдээ өөрсдөө аваад одоо нэг 20 кейс байлаа шалгах, 5 дээр нь ажиллаад ингээд явах ийм боломжийг нь олгоё гэсэн. Ийм төсвийн одоо тодорхой хэрэгмэлийг эрдэмтдийн голын дараа үед тодорхой төсөв танилцдаг сүлжээтэй дараа үед бидний ийм бодлогын шийдвэр гаргаж байгаа шүү гэдэг ийм зүйлийг энд бас яг юм гэж бодчих. За Монгол Улсын Засгийн газрын зүгээс ч гэсэн үлзий амын зүгээс улсын гинтлээс очсон зэрэглэх одоо энэ зөвлөлийн зүгээс ч гэсэн яг энэ гэр бүлийн хүч хөдөлгөөлтэй дэмжих тухай хуулийн хэрэгжилт цаашид анхаарах зүйлс хамтарсан багийг яаж хандахчлах уу, сайжруулах уу, салбар бомбын зохицуулах уу, хамтын ажиллагааг яаж сайжруулах вэ? Зөвхөн одоо нэг талт нь бол хуульчны байгууллагууд юм лоу энфорсмент ажиллаад байгаа сайд энэ чинь маш өргөн үүрэгтэй ажилласаа гадна нөгөө сэтгэл судлаач оролцохтой байна, нийгэм төрийн бус байгууллагууд оролцохтой байна. За тодорхой хэмжээний нөгөө аа гэж ярьдаг тодорхой сорох гэж байгаа шууд энэ хамаарлалтаа байгаа би оролцдог байгууллагууд оролцохтой байна. Гэр бүл хөх залгууд хөгжлийн газар оролцохтой байна. Босролын байгууллагууд оролцохтой байна. Гэдэг ч юм уу ингээд маш олон талтай юм билээ. Нөгөө солонгосын эдийн засгийн зүйл шүү дээ тийм ээ. Их олон ийм өнгөтэй талууд оролцож ийж энэ гэр бүлийн хүч хилтэй холбоотой асуудлыг шийдэх хөөсө ш. Зөв нэг цогцолтой цохоод унах гэж байхгүй. Гэхдээ өнөөдөр энэ хайныг хийгээд юм санаачлаг гаргаж байгаа нь бол миний харж байгаа бусад дүүгүүдээс илүү их шинэлэг цаг үе оосон санаачлалтай юм ажиллах бол манай прокурорын газар цагдаа юм газар бүр яг цаг үе оо чиглэлээ. За их нэг төлөвгүй 14-нд төрийн ордонд засгийн газраас хууль зүйн амнаас яг энэ гэр бүлийн хүч хэрэгтэй тухай хуулийн хамтарсан багтаа холбоотой томоохон үндсэн чуулган зөвлөгөө болох юм биш. За бүгдээрээ бас тэнд очих тийм ээ. Тэгээ тодорхой сандлууд авах юм байх. Тэр сандлууд дээр бид сандлуудаа хийхсэн ийм зүйлийг бодож байна. За хамтарсан багууд дээр бол тодорхой санхүүжилт өгнө гэдэг юм хэлчихлээ. Та их мань энэ жил чадах шиг бид хэрэв сайхан ажиллах ажиллах. А дээрээс нь хамтарсан багаасаа гадна өөрийнхөө одоо хууль дүрмийн журмынхаа дагуу цагдаагийн газар, прокурорын газар ажиллагаа хийгээд ингэж явах юм биш. Тэгээс аюулгүй санал прокурор чимээ тарахтаа ярьж хэлэл та зөвхөн одоо энэ хүчирхийлэл үлдээд байх гэсэн буудлаг өчгөөд 90 өөр буцчдаг гэж байна шүү дээ. За мэдээж бодвол нэг ханаа өрөвдөг юм уу? Уучлаарай гэж бодчих юм уу? Яг зөв л одоо кейс байдаг байх. Тэгээд тех тусам нь одоо юу гэдэг вэ? Тэгээд би уучлаач юмаа гэж хэлэнгүүт нь чөлөөлчихдөг. Их зөв зөвчлөж өөрөд юм биш.
заавуулын процедурыг агуулж хэрэгцэн юм явна. Цагдаа нар тодорхой дуудагдана, тодорхой процесс явна. Прокурор руу шилжин, тэгээ шүүх рүү очоод нөгөө холбогдох хуулийн зарагдсан шийдвэрүүдийнхээ алийг авах юм бэ гэдэг асуудал чинь үүснэ. Их яригтай юм асуудал болохгүй. Тэгээ цаашлах юм бол нэгцүүмийн шинжилтэд болоход асуудал их чинь өндмөр юм удаа гэж зүгээрс харагдаж байна лээ. А торгох шийдэл гэдэг чинь. За баримтлах гэхээр чи их бас хүн сонсогдсон шээ. Баруун 10-аас шинэ гэдэг юм хэрэг чинь. За чи намайг баригдлаа гэдэг л дахиад очиж хүчлэх болно. Нэг баригдлаа гэдэг тэгээд засарч ийн үү. Тэгээд ирүүлэн харилцаа сайхан болчих чинь өөр бас их цоолно да. За торгоч чинь үү гэхээр чинь тэр хүчирхийл үлдчихэж байгаа торгочлоо гэж бодоход хүчирхийл үлдчихэж байгаа хүн маань болтол одоо бас ажилтгууд хөдөлгөл байгаа шүү дээ. Тэр торгох торгсон юм бий бол төлөх чадваргүй байна. Тэгээд тэрийг бас одоо яа гэвэл дахиад гэр бүлийн дарамт болно. Дахиад нөгөө асуудал чинь үүсгэн тийм ээ. Тэгэхээр аль болох соёо гэрэлч чиглэлийн ажлуу за энэ албадан одоо сургалт гэж яг тэр сургалт гэдэг юм уу соёо гэрэлийн ажлууд нэг чухал юм байна. А нөгөө талаас нь хэлвэл энэ нэг сарын аяны дараа тодорхой зөвлөмж тодорхой одоо үүдэн гэдэг нь тодорхой энэ дүгнэлт гарах бох. Тэр эргэцэн үед нь яаж сайжруулж болмоо. За тухайн гэр бүлийн хүчрээл дүрцэн таваар бол 87.5% бол эзэж байгаа. Энэ бол энэ 16 зөрчил байна. За 5-аас дээш буюу 5.8% бол 44 зөрчил бол эзэж байгаа. 9 зөрчил эзэж байгаа. За байнга буюу за байнгын бол одоо гэр бүлийн хүчрээлд өртгөдөж байна гэсэн юм тоо мэдээ. Энд 13 зөрчлийн хэрэг бол энд бол судалгаагаар тогтоож байгаа маа. За зөрчил холбогдогчийн насны байдлаар бол мөн судалсан байгаа. Зөрчил холбогдогчдын боловсрол за мэрэгчлийн мэрэгчлэл боловсролын төвшнөр нь судалгаа бол хийгдсэн. За өнөөс бол харахад за 50% нь бүрэн дунд боловсролтой. Хамгийн их зөрчил үүсгэж байгаа холбогдогчийн 50% нь бүрэн дунд боловсролтой. За 27% нь дээд боловсролтой, 21% нь бүрэн дунд боловсролтой хүн эзэлж байгаа. За өнөөдөөс бол 1-5% нь бага болон боловсролгүй гэсэн ийм тоо мэтээ бас судалгаагаар тогтоолцоо. За мөн зөрчил холбогдогчийн мэрэгчлийн байдлаар үзвэл 96% нь мэрэгчлэлтэй ийм хүмүүс байна. За 4% нь мэрэгчлэггүй. За гэсэн ийм тоо мэдээ бодох судалгаагаар тогтоолцоо. Тэгэхээр бол ерөнхийдөө зөрчил холбогдогчийн хувьд бол энд бол мэрэгжилт боловсролын хувьд одоо харагцаагүй баг одоо тухайн одоо боловсролтой мэрэгчлэлтэй юм одоо хүмүүс бол илүү их зөрчил холбогдтой нь олж байгаа тогтоож байгаа юм. За насны хандлаар нь зөрчил холбогдчихыг бол авч үтсэн байгаа. За үүнээс бол 40-оос дээш насных нь бол хамгийн их одоо зөрчил холбогддог байна. Үүний одоо нийт зөрчлийн 57% бол эзэлж байгаа. За эрэгтэй хүн бол зөрчлийн 97% нь зөрчил үүсэж байна гэсэн юм судалгаа олгосон байна. За гэр бүлийн хүчлэлүүд зөрчилд холбогдсон тэдүүдийн за бид судалгааныхаа үрэнд шүүхээр шийдвэрлэгдсэн 153-ийн үрэнд бол судалсан байгаа. За энд бол одоо шүүхээс зөрчлийн тухай хувь заасны дагуу бол хувь заасан алхны сургалтанд хамруулах барьцлах шийдвэрийг бол оногдуулж байгаа. За тэгэхээр зөрчлийн тухай хувьд зааснаар бол торгох болон барьцлах шийдвэрийг оногдуулж байна. За үүнээс 7-9 хоног одоо эхлээд барьцдаг байна. Үүнд бол 37% нэжилж байгаа. За 10-20 хоног хүртэл хоногоор барьцлах тоо 52% бол эзэлж байна. За 20-30 хоног барьцж байгаа тохиолдол бол 6% бол эзэлж байна. 5% нь торгох шийдвэрийг. Тэгэхээр шүүхээс бол энэ гэр бүлийн хүчирхэлтэй тэмцэх тухай хууль тогтоомж зөрчсөн зөрчилд бол хэрэгтэй бол барьцлах шийдвэрийг бол өдөртөө оногдуулж одоо байгаа нь бол судалгаагаар бол дондж байгаа. За зөрчлийн үүдгцэн хугацааг бол бид авч үзсэн. За өдрийн цагаар хэрэгтэй бол энэ зөрчил бол бас үүдгцэж байгаа. За шөнийн цагаар бол 57 зөрчил бол үүдгцэн юм тоо мэдээ байна. За тэгэхээр гэр бүлийн хүчрээд үүдгэж гол шалтгаан нөхцөл нь бас юу вэ? Тэгэхээр судалгаанд тавигдсан зөрчлийн нийт 87% нь сутугаар үүдгэсэн байна. Тэгэхээр мөн
бас түрүү судалгаа тогтоосон 80 орчим хувийн онц хүн орон гэрт орон байранда бол юм зөрчил бол дийлэгтэй үйлдэл гэдэг нь судалгаа тогтоосон. Тэгэхээр мөн одоо зөрчил гарч байгаа хүмүүс 90 гаруй хувь эрэгтэйчүүд эзэж байгаа бол 70-80 хувийн нь бол хамтран амьдарч за эхлэг өвгөний хооронд үүсдэг за бусад одоо тохиолдол нь хойд эцэг өвөө эмээ ахトゥусын хоорондын төрлийн эргүүлэн хүчрэх хил бол дийлэгтэй үйлдэлж байна гэсэн байна. За мэдээж бол одоо гэр бүлд үл ойлголцох маргалдах юм асуудал бол гардаг. Гэтэл энийг одоо сохтуугаар одоо сохтуурсан үедээ энэ байдлаа бол одоо гэр бүлдээ гаргаж байгаа зөрчил үүдэж хүчрээл үүдэж байгаа юм байдал бол одоо гэр бүлийн хүчрээл үүдэх зөрчил гол шалтгаан болж байна гэж үзэж байгаамаа. За гэр бүлийн хүчрээлтэй тэмцэх тухай хувь зөрчил зөрчлийн улмаас бол бие махбод сэтгэл санааны бол хохирд учрддаг. За судалгаа хийж байгаа явцад бол ихэвчлэн бол одоо гэр бүлийн хохирч нь бол анхны мэдүүлгээрээ бол гэр бүлийн хүчрээлд өртсөн гэдэг мэдүүлдэг. А гэтэл одоо хэрэг шийдвэрлэх явцад гомдлоо гэж дээдлэг буюу 9-10 хуунаар дийлдэг мэдүүлж байгаа. Тэгэхээр энэ гэр бүлийн хүчрээлд үүдэх зөрчил маань угаасаа тийм нуугдмал одоо ийм байдлаар бол байнга татгадах шинжтэй ийм байдлаар бол ийм зөрчил бол үүдэхтэй байна гэж бол судалгаа тогтоосон. За мөн одоо зөрчлийн тухай хуулийн 6-20 саасан хүүхдийн дэргэд гэр бүлийн хүчрээлтэй тэмцэх тухай хууль тогтоомж зөрчсөн ийм зөрчлийг бол давхар шүүхээр шийдэгдэж байгаа. Тэгэхээр энэ төрлийн зөрчилд бол нийт 71 хүүхэд бол 71 хэргийн хувьд энэ давхар зөрчилдөд шүүхээр шийдэгдсэн байна. Ийм дүгнэлт зөвлөмжийн дараа прокурор газар цагдаа газар гарах байхаа гэж найдажээ. Тэгээд өөрийнхөө одоо тэндээс урьдчилан зэрэг зөвлөгөө явуулаач. Бүгдээ хамтраад одоо хууль тогтоогчдод нэгцэн хүрээнд нь бодит кейс чинь ийм байх шүү гэдэг асуудыг ярьмаар байна. Шүүхээр яг шийдэгдсэн 421 шүүхээр шийдэгдсэн гэж байна шүү дээ. 421 кейс. Тэндээс 150 кейс дээр судалгаа хийсэн гэж байна шүү дээ, тийм ээ. Бүгдээ прокурор эндээс нэлээд тийм би тодорхой зүйл бас гарах байх гэж юм шиг найдаж байгаа шүү. Тэгээд хэдүүлээ бол миний нэлээд бас хэрэгцүү үрэнд яаж шийдэх. Нэг бол энэ шийдэхэд байгаа шийдвэрлэрийн төлөв ялын төлөв нь өөрө буруу гараад байгаа юм уу? Буруу гараад байгаа юм уу? Зөвлөмжлөс нь гараад байгаа юм уу? Хүчлэн ийм зүйл дээр анхаар яа гэж бодож. За тэгээд баярлалаа та бүхэнд. За өнөөдөр манай Сүхбаатар дүүргийн прокурорын газар цагдаагийн газар Сүхбаатар дүүргийн гэмтрэгээс орчин сэргээлэх салбар зөвлөлийн иргэдийн орол ер нь энэ нийгэм нэлээд анхаарал татж байгаа асуудал байгаа энэ хүчрээлтэй холбоотой ялангуяа одоо гэр бүлийн хүчрээлэл гэх юм уу гэр бүлийн хүчрээлэхээр зөвхөн эмэгтэй хүний тухай яг тоонол арай их байгаа хүүхдийн тухай асуудлахаас нас дүрэг одоо хүний тухай хүүхдийн тухай асуудлахаас илүү энэ ер нь бас нөгөө талд нь бол нөгөө эрэгтэй хүн чинь тодорхой хэмжээний яг мэдүүлэх хугаач гэсэн хүчрээлд өртөж байгаа. Тэгээд хүчрээлгүй өрөх гэр бүл гэсэн энэ чиглэлийн тодорхой дөрвтэй ажлуудыг салбар салбараараа зохион байгуулъя. Холбоодох санхүүжилтүүд нь гаргая гэсэн энэ ажлыг санаачлаад хийгээд ингээд явж байна. Прокурорын газар манай прокурорынхоо одоо холбоодох үйл хөдөлгөөний чиглэлийн дагуу тодорхой дөрвтэй өөрчлөлтүүдийг гаргая. Цагдаагийн газар маань ч гэсэн тодорхой дөрвтэй өөрчлөлтүүдийг гаргая. За манай хурлын гинтэргээс урьдчилан зэрэгс зөвлөлийн зүгээс бол 20 хороод дээр байгаа хамтарсан багаа бас нэлээд ажиллаж ажиллая. Хамтарсан баг дээрээ бол тодорхой хэмжээний нэлээд өргөн хэмжээний бас санхүүжилтүүдийг олгоё. Яг өргөттө тулж ажилладаг энэ хүмүүстээ бас тодорхой энэ боломжуудыг олгохгүй бол хамтарсан багуд манаас үйл ажиллагаа явуулах төгтөлтөө энэ чинь яг бүх өрх бүрд очиж өрх бүрийн хүчрээлийг зохицуулна гэдэг бол хэцүү. Яг нь ер нь бол энэ өрхийн хүчрээлийн асуудал гэдэг бол нэлээд одоо нийгмийн шин чанартаа, нийгмийн эдийн засгийн шин чанартаа тодорхой цаг хугацаа шаардах ажил гэдэг нь ойлгомжтой. Гэхдээ орхиж болохгүй. За үүнийг одоо яаж шийдвэрлэх вэ? Аль болох яаж хувь хэмжээг нь бууруулах вэ гэдэг чиглэлээр ажлуудыг бүгд нь хийж л байна. Хэрэгтэй. За прокурор цагдаагийн газрын зүгээс энэ судалгаанууд нэлээ авагдсан байна. 2022 оны 10 сарын байдлаар шүүхэр шийдэгдсэн Сүхбаатар дүүрэгт энэ гэр бүлийн хүчрээлтэй холбоотой 420-д хэрэг байна. Энэ 420-д хэрэгээс бол 150-д хэрэг одоо хэрэг дээр нь судалгаанууд хийгдэнэ. Тэгээд судалгаанууд хийгдсэний дараа ер нь гэр бүлийн хүчрээлтэй тэмцэх тухай хуулийн энэ холбогдох одоо шийдэгдэх ялын төрлийн энэ заалтууд нь амьдрал практик дээр ер нь өөрчлөх зүйлүүд нь юу байна уу гэдэг энэ зүйлийг
ер нь ирэх одоо нэгд өдөр үндэсний зөвлөгөө яг энэ гэр бүлийн хүч чиглэлд дэмжих тухай хуультай холбоотой асуудлаар 21 аймаг 9 дүүрэг бүх одоо хуульчны байгууллагуудын оролцсон ийм зөвлөгөө бол төрийн ордонд болон за түүн дээр бас ярилцах түүний дараа бол энэ аян явагдаад дуусны дараа ер нь энэ хуулиндаа ямар өөрчлөлт оруулах юм бэ гэдэг асуулыг ярилцъя гэж ийм зүйлийг ярьж байгаагаараа бас онцлогтой гэж бодож байна. Өөрөлдөх юм бол гэр бүлийн хүч чиглэлд өртчлөө гэж дуудлага өгдөг хүмүүсийн 90% нь л явцдаа за тэр энэ мэдүүлгээсээ буцдаг гэж байгаа юм тийм үү. Тэгээд би уучлж чана гэдэг. Ингээд энэ уучлж чинь гиснийхэн дагуу одоо чөлөөлөө тавиад явуулчихгүй юм чинь өөрөө хууль эрх зүйн процедуртаа тийм ээ. Одоо цагдаагийн тэр одоо тол холбогдох процесс явна. Прокурор руу шилжин шүүх рүү явна гэдэг. За торгох ял гэдэг ингэж чинь баримтлах ял гэдэг ингэж чинь тийм үү. Торгох ял гэдэг чинь дахиад гэр бүлд нь дарамт учруулна. Дахиад асуудлыг үүсгэн. За баривчлан гэдэг бол шийдэл мөн үү гэж үгэл ингээл зовлонтой асуудал байна л да. Хамгийн гол асуудал нь бол нөгөө тодорхой сургалт, соёон гэгэрлийн чиглэлээр ажлууд явуулах нэг чухал юм байна гэсэн ийм зүйлийг бол өнөөдөр ярьж байна. Баярлалаа. За нэг бүлэг дээр ойлгой хөрвч одоо ойлгой дөө бас ойлгох чадвар хоёр үе шиг зовлонтой гэх юм бид төлөвлөж байгаа. За Скотер дүүргийн прокурорын газраас санаачлан дүүргийн гинтрэгээс үрсэн зэрэг ажлыг зохицуулах салбар зөвлөл. За дүүргэдэх цагдаагийн газартай хамтраад бол өнөөдөр өрх бүр хүчрхийлгүй айныг бол нэг сарын хугацаанд зохион байгуулахаар бол өнөөдөр нээлттэй хийж байна. За ер нь бол дүүргийн хэмжээнд бол 2022 оны эхний 10 сарын байдлаар бол нийт 413 гэр бүлийн хүчрхийлтэй тэмцэх тухай хууль тогтоомж зөрчсөн зөрчил ба шүүхээр шийдвэрлэгдсэн байгаа. Энэ нь 2021 оны эхний 10 сарын байдлаар бол харьцуулахад бол өссөн юм гэнтэй байгаа. Ер нь бол энэ гэр бүлийн хүчрхийлэл үүдэх зөрчлийн хувьд бол за 2022 оны хугацаанд бол нийт хороодын хэмжээнд бол чигэд өссөн ийм одоо байдал судалгаагаар тогтоогдож байна. За гэр бүлийн хүчрхийлэлд бол хүүхэд хохрох, эмэгтэйчүүд хохрох зөрчил бол 90% нь бол нэжилж байна. Тэгэхээр энд бас бид энэ гэр бүлийн хүчрхийллээс урьдсан сэргийлэх гэр бүлийн хүчрхийлэл үүлдэгч нартай соёон гэгээрүүлэх нөлөөллийн арга хэмжээг бол одоо нэг сарын хугацаанд зохион байгуулъя гэсэн ийм одоо хөтөлбөр төлөвлөгөөтэйгээр энэ аяны үйл ажиллагаа өнөөдөр эхлүүлж байгаа маа. За та бүхэнд өнөөдөр бид Скотер дүүргийн иргэд төлөөлөгчдийн хурал дүүргийн прокурор цагдаагийн газрууд хамтраад хүчрхийлэл өргөх гэр бүл гэсэн ийм одоо сарын аяныг өргөжүүлж явуулж байна. За үүний өмнө бас бид хүүхдүүдийн хамтд ээрийн хамтлаар ээргээр нөлөөлөе гэсэн хамтлаг хүүхдүүдийн хамтлаг харилцааг өөрчлөх бас мөн гэрчлэлээс өрчин сэргийлэх аянг бас зохион байгуулж байгаа. Үүнтэйгээ холбогдуулаад бол бас шат шаттай арга хэмжээг зохион байгуулж байна. За энэ аяны хүрээнд бол гол нь яг хөөр хамтарсан баг нийгмийн ажилтны засаг даргын ажлын алба мөн хэсгийн байцаагч уран сагдаа нар ягт хамтарч ажиллаад гэр бүл дотоод болж байгаа тэр одоо хууль бус үйлдэлүүд ахуй хүрээнд үйлдэж байгаа гэмтэрэг зөрчлийг шийдвэрлэх за харилцан хамтлагын өөрчлөх ээргээр нөлөөлөх ийм арга хэмжээг бол хамтран зохион байгуулах ийм одоо зорилготой. За ингээд үйлдэж байгаа гэмтэргийн одоо нөлөөдгөө хэсэг нь бол гэр бүлийн хүчрэлтэй холбоотой хүчрэлсэн шинжтэй ийм байгаад байгаа учраас үүний шалтгаан өгсөн арилгах. За дээрэс нь одоо цаашид одоо энэ гэмтэргийн зөрчлийн холбогдогч хохирогч болохоос өрчин сэргийлэх чиглэлээр бол энэ ажлуудыг зохион байгуулж байгаа маа. Ингээд манай байгууллага бол энэ тус идэвхтэй оролцож одоо манай аль багчид хуулиар хүлээсэн чиг үүрэх ах хүрээнд одоо үүргээ гүйцэтгэж хамтран ажилданаа. Ингээд та бүхэнд ажил амжилт хүсье.